Үнэхээр зүрх шимшрүүлсэн үйл явдал Монголд тохиолдож байна. Удаа дараа Монгол цэрэг эрчүүд цэргийн анги дээр амь насаа алддаг. Өнөөдөр Баянхонгор аймагт бас ийм зүйл болсон гэж байна. Эмнэлэг очиж хүнээ аваагүй байна. Тэгэхээр үнэхээр сахилга хариуцлага ярья гэж байгаа бол Пүрэвдорж даргаа хурлаа завсарлуулах хэрэгтэй. Их хурлын даргын дэргэдэх зөвлөлийн энэ асуудлыг ярих хэрэгтэй. Батлан хамгаалахын сайдыг огцруулах хэрэгтэй. Монголчууд Монгол цэргээрээ Монгол цэргийнхээ амь насаар тоглодоггүй болгох хэрэгтэй. Ингэж ийж бид нар хяналт шалгалтын тухай асуудлаа ярина. Номинчимэг гишүүний хэлж байгаа түмэн зөв. Гарсан ямар шийдвэрийг хэн ч хэрэгжүүлэхгүй байна. Нулимж байна. Үл тоож байна. Тийм учраас болвол Пүрэвдорж дарга бүр эрхээ хэрэгжүүлээд одоо энэ хурлыг завсарлуул. Ингээд сууж байгаа нь гунигтай байна. Муухай харагдаж байна. Монголчуудаа хамгаалж чадахгүй байж ээж, Монгол хөвгүүдээ хамгаалж чадахгүй байж хэдүүлээ энд дэг яриад сууж байгаа нь үнэхээр гунигтай байна. Та бол одоо эрх мэдлээ хэрэгжүүл.